төсөв орж байгаа орлого гарч байгаа зарлага хоёр тэнцэж явах хэрэгтэй. Төсвийн тэнцвэржилт гэж нэрлэдэг. Тодтоглоор бид 4 их найдын алдагдaltaй төсөв тодтгсон. Одоо 2 их найдын алдагдaltaй. Үндсэндээ төсвийн алдагдaltaй батлна гэдэг бол хойч үеэсээ бид зөвшөөрлгүйгээр мөнгө дээрэмдэж байна гэсэн үг. Зээл тусламж гадаа зээлээр баяжсан орн байхгүй, хөгжсөн орн байхгүй. Тэгэхээр ерөнхий сайд хөрс сүхэс асуулт асууя. Энэ орлогыг нэмэгдүүлэх боломж бол оюу толгой. Оюу толгойтой хилцээрт сууж хилцээрийн ширээнд суух ганц эрхтэй хүн бол ерөнхий сайд та. Улсын хурлаас танд үндсэндээ оюу толгойтой үтэр түргэн хилцээрт суу, яаралтай энэ гэрээг өөрчлөө. Шудраг бус гэдэг нь бүгд илт тодорхой болсон. Энэ хизээ хийх вэ? Одоо бид ингээл ялах шалахгүй зам өвс будаа гурил гэж яриад байдаг. Орлого болох өдөр шөнөгүй 400 тэрбум долларыг зөөж байгаа. Өдөр шөнөгүй 400 тэрбум долларын баялаг зөөж байна. Наад зах нь ашт малтмын нөөц ашигласны төлбөр гэхэд оюу толгой 5% Монголын засгийн газарт өгдөг. ГОК 16% өгдөг. Засах зүйл маш их байна. Эн дээр хизээ хилцээрийн ширээнд суух бай. Хоёрдугаарта ГОКийн 49% гэдэг одоо энэ төсөвтэй яг холбоотой зүйл. ГОКийн 49% их хурлаас үтэр түргэн Монголын засгийн газар аваа гэсэн. Маргалдаад яваад байгаа сураг байгаа. 49% яг авснуу. Яг хаана яваа бай. 51% тэр баахан мөнгийг төлсөн. Олон сая доллар төлсөн. Тэрийг буцаад нөгөө луурчтаас нь буцааж авснуу. Хоёрдугаар асуулт. Энэ хөдөлмөрийн яамны сайдас сой. Энэ улсын гурван талд хилцээрийн үндсэн зарчим болох энэ татвар төлөгчид, бизнес эрхлэгчид хөдөлмөр хийж байгаа хүмүүсээс бид мөнгө аваад энэ төсвийг бид өнөөдөр ярьж байгаа. Тэр эзэдтэй төсвийн талаар улсын гурван талд хилцээрийн зарчмаар ярьсан уу, хилцээр хийсэн үү, тэднээс зөвшөлтөл хийсэн үү? Хуулийн дотроо зөвшөлтөл гэж үг байгаа шүү. Зөвшөлтөл хийсэн үү? Тэд юун дээр зөвшөөрөөгүй, юун дээр зөвшөөрсөн болоо? Эрүүл мэндийн яамны сайд асууя. Одоо 950 тэрбум төгрөг эрүүл мэндийн даатгалд энэ 2021 онд орлого орох юм байна. Зарцуулах юм байна. Эрүүл мэндийн яам өөрөө эрүүл мэндийн даатгалын үндсэн зөвлөлийн гол шийдвэр гаргаж болцсон. Үндсэндээ эрүүл мэндийн даатгалын мөнгийг гол хэрэгэлдэг буюу худалдан авагч энэ эрүүл мэндийн үйлчилгээг худалдан авагч нь бас эрүүл мэндийн яамны эмнэлгүүд байгаа. Тэгэхээр өөрөө өөрөөсөө худалдан авалт хийгээд өөрөө өөртөө тайлгнаад өөрөө өөртөө хариуцлага тооцох болчоод байна. Энэ эрүүл мэндийн даатгалын үндсэн зөвлөл дотор байгаа даатгал төлсөн. Энэ татвар биш шүү дээ. Даатгал эрүүл мэндийн даатгалын мөнгө татвар биш. Энэ 950 тэрбум төгрөгийг төлж байгаа даатгал төлөгч бизнес эрхлэгчд болон хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн хяналт хариуцлага хэр шатанд байгаа вэ? Энэ эрүүл мэндийн даатгалын үндсэн зөвлөлд хин хин гэдэг даатгал төлөгч бидний төлөөж байгаа хүмүүс байгаа вэ? Нэр устаа нь яриад тэд гарцаагүй даатгал төлж байгаа хүмүүсийг хариуцсаж нэр нүрээр одоо хариуцлага үүрч эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хариуцлагатайгаар одоо худалдаж авч байгаа гэдэг зүйл дээр та нэг баталгаатай санаа зовлтгоо гэдэг талаар нэг хариулт өгөөч. Ийм дөрвөн зүйлийг би асуулаа, хариулт авъя. За, ерхий сайд хөрөлсөх асуулт дөрөлнө. За, оюутны сайдд удаачаар ажлын хэсгээ дарах бас зарим зүйлийг хариулах байх гэж бодож байна. Оюутгуудаа асуудаар гэрлээ хэлцээр хэлцүүрээр ярилцах нь явагдаж байгаа. Улсын хурлаас өгсөн чиглэлийн дагуу энэ талаар одоо оюутны сайд ажлын хэсэг ахалж байгаа учраас тань тодорхой харуулна гэж ингэж бодож байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт Эрдэнэ төвлөрийн 49% улстай авцгаа. Эрдэнэ улсын үйлдвэрийн газар ажиллаж байгаа. Эрдэнэ төвлөр 100% улсын мэдэлд байна аа цаашдаа ч гэсэн. Янз янзын ташаа мэдээлэл явагдаад зарим нэг Эрдэнэ төвлөртөө 49-тэй холбоотой нөхдөдтэй хов мөв тохирч ийн гэсэн юм асуудал бас гадуур хэв мэдээлэлээр ташаа буруу ойлголтууд явсан байл. Ийм зүйл байхгүй. Эрдэнэ төвлөр бол 100% улсын үйлдвэрийн газар байна.
За тэр Жастин Батхуутай холбоотой 40 сая долларыг одоо төлсөн тухай асуудал байгаа. Хууль яналтын байгууллага ажиллаа тодорхой өмчлөнгөө авсаа. Шаардлагатай бол Эрдэнэ төлөв шилжүүлэх гэж байгаа. За энийг одоо хууль яналтын байгууллага нь асуудлаа шийднэ гэж бодож байна. За бусдын одоо манай сайд нар сая Ганбат гүшүүний тавьсан асуудал чиглэл чиглэлээр хариулцгаа. За баярлалаа. Ой Эрдэнэ сайд төр чөлөө аваад гадаадын уулзалтад орсон одоо ирэх баг тэгэхээр хариулъя. А Ариун Зяа сайд, Мөнх Сайхан сайд нар сая. Тэрс асуултаа бол бүрдүүлж хариулна. Ариун Зяа сайд 94, Ойвши Ариун Зяа сайд. Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За үйлдвэрч нь гурван талт хилцээр үйлдвэрчний эвлэл, ажил олгогч эцсийн холбоо, за дээрэс нь тэнхим гээд энэ хамтын ажиллагаагаа маш сайн хөгжүүлэх ёстой гэдэг дээр бол сайн санал нийлдэг. Сая бас өнгөрсөн хугацаанд ч гэсэн маш олон ажлуудыг хамтдаа зохион байгуулсан. Яг одоо 21 оны төсөв 20 онд хийж гүйцэтгэсэн ажлын хувьд мэдээж нөгөө коронавирусын цар тахалтай улбатайгаар нийгмийн эмзэг бүлгийг иргэдэд чиглэсэн урьдчилан сэргийлэх, за бизнесүүдийг одоо хамгаалсан, өрхийн амжиргааг дэмжих нийгмийн хамгааллын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. За үүн дотор 9-р сарын урьдчилсан байдлаар 38.4 мянган аж ахуйн нэгж байгууллага шимтгэл чөлөөлөлтөнд хамрагдсан байгаа. За үүнд нийт 550.6 мянган даатгуулагч шимтгэлээс чөлөөлөгдөж 535 тэрбум төгрөг одоо зарцуулсан. За дээрэс нь үйл ажиллагаанд догтлсон борлуулалтын орлого нь буурсан эсвэл төрийн эрх бүхий байгууллагаас үйл ажиллагааг нь зогсоохоор аж ахуйн нэгж байгууллагуудын ажилтнуудад ажилгүйдлийн даатгалын сангаас тодорхой хэмжээний тусламжийг үзүүлсэн. За 200 мянган төгрөгийн дэмжлэг үзүүлсэний дотор 7.2 мянган ажил олгогч, 75.9 мянган даатгуулагчд, за 42.2 тэрбум төгрөгийн дэмжлэгийг бас олгоод байна. Энэ арга хэмжээг бас юу гэдгийг тодорхой хэмжээнд шимтгэлээс нь чөлөөлөх ажлуудыг, за өрхийн орлогыг дэмжих бодлогуудыг эх оны хагас жилийн хүртэл бас үргэлжлүүлэх болсон нь бас одоо энэ хамтын гурван талт хилцээрийн хүрээнд хийгдсэн ажлууд байгаамаа. Цаашлаад одоо манай яамны хүрээнд ямар ч юм гурван талт хилцээрийн зөвшөлдслийн одоо энэ механизм нь зөвхөн одоо нэг бус олон одоо нийгмийн даатгалын үндэсний зөвлөл, хөдөлмөр эрхлэлтийн одоо сан, аймаг орон нутгийн одоо хөдөлмөр эрхлэлтийн сан гих мэтчлэн олон одоо талбар дээр ажилладаг. Цаашлаад ч гэсэн одоо бүгд өөр өөрийнхөө оролцоогоо илүү сайн төвшөнд одоо гаргахаар хамтраад хилцээд явж байна. Баярлалаа. Мөнх Сайхан сайд нэг, өндрийн нэг. За гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын санд жил жирн 450-аас 500 орчим тэрбум төвлөрөлдөг. Энэ удаагийн 950 болоос төсвөөс төвлөрж байгаа мөнгө нь эрүүл мэндийн даатгалын сандаа төвлөрөөд нэг худалдаа авах чинь тогтолцоо руу шилжиж байгаа талбаатайгаар бас 950 гэж гарч байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар маань яг өөрсдөө бол худалдаа авалтыг хийхгүй. Энэ дээр бол одоо яг эрүүл мэндийн үйлчлэхээ үзүүлдэг байгууллагуудаас бас энэ байгууллагууд байна. Стратегийн худалдаа авалтыг хийх юм учраас энэ дээр бол их зөрчил үүсэхгүй гэж үзэж байгаа. Тэгэхээр улсын хурлын 40-р тогтоолоор эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүдийг баталсан байгаа. За сая өнгөрсөн чуулганаар бас засгийн газрын гишүүдийн нэр солигдсон. Энэ дээр одоо эрүүл мэндийн гишүүдийг дурдах юм бол эрүүл мэндийн сайд, сангийн сайд, нийгмийн хамгаал хөдөлмөрийн сайд байгаа. За бусад гишүүд гэх юм бол дээд дэмбрэл, төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар, дараагийн орон тооны бус зөвлөх, цолмон гэрэл, эрүүл мэндийн эдийн засагч, эрүүл мэндийн даатгалын шинжээч, Мигмар Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга, за ажил олгогчдыг төлөөсөн гишүүдэр Хэ Ганбаатар Монголын ажил олгогч эдийн засаг ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооны гүйцэтгэх захирал, Ганхүү Магда хувьцаат компаний захирал, Чимэд Давг макро эдийн засаг эрүүл мэнд төрийн бус байгууллагын тэргүүн гэсэн ийм 9 хүний бүрэлдэхүүнтэй хэр эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл байгуулагдсан. За Лусны Амсраа Оюун Эрдэнэ сайд оюутгатай байж байгаа хэлцээний талаар хариулна. За оюутгын хилцээр явж байгаа.
За ойлголттой холбоотой бид нар Eurogent-ийн компанид ерөнхийдөө Монголын эрх ашгийг хэрхэн сайжруулах уу гэдэгтэй холбоотой 11 байдлаар одоо ийм саналууд хөрвүүлээд одоо ажлын хэсэг гараад ажиллаад явж байгаа. За яг хилцээр явж байгаа үед Eurogent-ийн компани удирдлагуудад өөрчлөлт орсон байгаа тийг таах бүгд мэдчихэж байгаа. Австрал болсон одоо соёлын өвтө холбоотой ийм асуудлаас болсон ийм асуудал гарч ирсэн. За үүнтэй холбоотойгоор хилцээрийн хувьд бас одоо хугацааны хувьд яг өөрчлөлтүүд гарч байгаа. Ягаад гэвэл одоогийн удирдлагууд бол шинэ удирдлагууд ирсний дараа одоо 3-4 одоо голлог асуудал дээр бол бидний хувьд бол байр суурь илэрхийлэхгүй бол болохгүй. Одоо бол компанийн хувьд бол одоо үндсэндээ шилжилтийн ийм одоо цаг үе байна гэдэг байдлаар тайлбарвал өгч байгаа. За татвартай холбоотой асуудал бол арбитрийн одоо шүүхтээр энэ асуудал явж байгаа. За бидний хувьд бол King Spalding гэдэг одоо томоохон компанитай Монгол Сэнсийн газар хамтарч ажиллаж байгаа. За мөн Conix санаачлаг гэдэг одоо Европын холбооны улсын одоо шинжээчтэй бидний хувьд бас хамтарч ажиллаж байгаа. За бүх гэрээнүүд рүү бидний хувьд бол одоо шинжээчдийн юм дүгнэлтийг бол оруулсан ийм байдалтай явж байгаа гэдгийг бас танд хэлхийг хүсэж байна. За бидний хувьд ер нь бол цаашлаад энэ ойлголттой холбоотой асуудал дээр бол нэлээд мэрэгжлийн түвшинд одоо анхаарах нь зүйтэй гэдэг байдлаар ажиллаад явж байгаа. За энэ утгаараа бидний хувьд ойлголгоон одоо төлөөлөгдөх зөвлөлийн гишүүдийг бүтэн цагаар ажиллах нь зүйтэй юм а гэж үзсэн. За нээлттэй сонгон шалгуулалтыг зарласан. За нээлттэй сонгон шалгуулалтанд нийтдээ 47 материал ирсэн. Бидний хувьд одоо ерөөхдөө ажлаас гараад ажиллаж байна. Тэгэхээр ойлголгоон төлөөлөгдөх зөвлөл одоо 3 чиглэлээр ажиллана. Яг энэ хэлцээрийн хүрээнд нэгдүгээрт нь бол санхүүгийн шинжээчдийн юм одоо том баг гарахаар нэг одоо төлөөлөгдөх зөвлөлийн гишүүн нь бол яг олон улсын санхүүгийн шинжилгээ хийх тал дээр анхаарна. Доор нь одоо ажлын баг гарах тал дээр ингээд ажиллаа явьж байгаа. За хоёрдугаарх нь бол яг одоо гүний уул уурхайтай холбоотой юм хүн байна. За гуравдугаар нь бол одоо олон нийттэй холбоотой юм хүн байна. Дагах бүтэц хийгдэнэ гэдэг байдлаар ингээд хийгдээд явж байгаа. За энэ нь бол өөрөө одоо хилцээрийн цааш тасдын шатанд одоо ойдлогоо компани Монголын 34% төлөөлж байгаа одоо үндсэндээ Эрдэнэс ойдлогоо компанийн чадхыг сайжруулахтай холбоотой ийм шатраас алхмуудыг хийгээ явж байгаа. За энийг бол та бас хэвэл мэдээлэлээр мэдээлэл авч байгаа хаа гэж бодож байна. За ингээд эдгээр асуудлууд ерөнхийдөө одоо хэцэлсэн байдлаар бидний хувьд одоо дүгнэлтэнд хүрэхэд бол үндсэндээ нэг одоо хагас жил орчмын хугацаа бол хэрэгтэй гэж одоо ажлын хэсэг бол тооцож байгаа. За энэ хүрээнд ямар асуудлууд одоо жишээлбэл хэцлэж шийдэгдэх вэ гэхэлэр ер нь бидний хувьд тавьжсэн за 70 урхаан бүтээн байгуулалттай холбоотой төлөвлөлт гэж ярьдаг энэ дубан гэрээтэй холбоотой асуудлын одоо цоцлох уу альс ул энийг одоо өөрчлөх үү гэдэг ийм асуудал бол гарч ирнэ. За мөн татварын маргаантай холбоотой асуудал цаашдаа одоогийн байгаа Eurogent-ийн завраар явах уу альс ул Монгол улсын хуулийн дагуу цаашдаа явах уу гэдэг энэ асуудал эцэлэн шийдэгдэнэ. За мөн одоо байгаль орчны нөхөн сэргээлтийн үнэлгээтэй холбоотой за 70 урхаан одоо бүтээн байгуулалттай холбоотой техник эдийн засгийн үндэслэл дээр тодорхой хэмжээний зөрүүнүүд гарч байгаа. За энэ бас асуудал одоо эцэлэн зэгцлэгдэнэ. За мөн эрчим хүчний их үүсвэртэй холбоотой асуудал байгаа. Энэ эцэлэн одоо зэгцлэгдэх ийм байдалтай ингээд явж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За бид нар зөвхөн одоо Eurogent-тэй компанитай холбоотой одоо энэ асуудал дээр зөвхөн одоо энэ компанитай биш жижиг хувьцаа эзэмшигчтэй бас хамтарч ажиллаж байгаа. Жишээлбэл Туркийн сэл рүү бидний хувь бичиг явуулсан. За ойрдон сайд нэмж тодруулж хариулна. За тэгээд ер нь бол би парламентын гишүүдэд зориулж яг энэ хилцээрийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг одоо презентац хэлбэрээр бэлдсэн байж байгаа бас бичгээр. Тэгэхээр шаардлагатай бол би одоо мэрэгжлийн байнгын хороон дээр за шаардлагатай бол одоо сонирхож байгаа гишүүдэд ийм дэлгэрэнгүй мэдээллийг одоо ажлаасээс өгөх нь л зүйтэй гэж үзэж байгаа. За ер нь бол одоо 7 хоногоос юм уу тэрний дараагийн 7 хоногоос төсөв хэлцээ дуусангууд намуудын бүлэг дээр очиад яг энэ танилцуулга хийх нь зүйтэй юм а гэж үзэж байгаа. Яг тэгэхээр маш тийм одоо ойлголтын зөрүүнүүд за зөрүүтэй тоонууд байгаа. Энэ асуудлуудыг бас нэг мөр ойлгох нь бол цаашдаа Монгол улсын одоо төр зэг ямар байр суурьтай байх вэ гэдэг дээр илүү чухал юм а гэсэн ийм байр суурнаас ажлын хэсэг хандж байгаа. Баярлалаа. За Амбаатар гүшүүнд нэмж зарлуулна. Тэр Эрдэнэ дүүлтүрийн хувьд бол
18 онд 404 сая доллар илүү суутан тооцож концесс Монгол банкны зээл нэрийг суутан тооцоод 100% улсын үйлдвэрийн өмчийн газар болох шийдвэр засгийн газраас гаргасныг тухайг бид засгийн газрын хэлэх газарт альжаас учраас тодруулж хариулъя тодорхой асууж. За ингээ сайн хүүгийн Ганбаатар гэж. За тэр оюутгалгоо дээр төлөөлөл өдөрлөх зөвлөлийн гишүүн гээд 3 монгол хүн байгаа. Нүдний булаа болоод тэнд өөр амралтанд байгаа юм шиг эсвэл нэг улс төрийн гавья шагналд авсан юм шиг царайлахын зогсоох гэж байгаа гэж би ойлгож их баярлж байна. Үнэхээр тэднээс одоо риотын тогт салиа авдаг. Ядаж тэрийгэ болох хэрэгтэй. Хэн мөнгө өгөн тэр хөгжмөө захиалд нэг гэдг шиг тэр 9 хүний 3 нь монгол а нөгөө 6 хүнийх нь нэг нь бас монгол хөрхий бас хөгжмөө буруу газраас захиалдуулдаг. Тэгээ энэ хүмүүс ядаж Монголын ард түмний төлөө тэнд амралтын газар байгаа гэдгээр нэг хариуцлагатай мэдэгдэл хийж хариуцлагатай тэмцэх байх гэж найдаж байна. За тэр хөдөлмөрийн яам тэр эрүүл мэндийн яамд хэлэхэд төсөв даатгалын мөнгийг бид ингээд баталчдаг. Тэгээ аймаг дүүрэг салбарын яамдуудад ажил за санал хэллээ. За одоо эрхэм гүшүүн баагийн Батамбар асуулт.